За, энэгээр юу вэ? Чихэр юм байна уу? Хой монхоо. Аа. Болиоч гэртээ шүгэлдэхгүй. Чөтгөр шүглэнэ дээ. Аа, тийм гэж юу? Чи одоо ер нь дандаа муу ёрлох юм. Хөөе, чи на хөрөгч мөрөгч хаалта хөөе. Дандаа үлэмжиж явах юм. Чи одоо яв. Энэ ямар таван зүгт нэвтрүүлэг үү? За яв. Яв. Уус явдаа. Чөтгөртэй гэрт баймааргүй байна. Чөтгөр шүглэнэ дээ. Яв яв. Яа, үүрээ чи яваагүй юм уу? Хэн бэ? Юу вэ? Болооч. Чи гэртээ шүгэлдэхээр ингээд гэрт чинь би шүгэлж байгаа юм даа. Би дахиж шүгэлдэхгүй, намайг уучлаарай. Хүүшээ, миний найз ганцаараа юу идэж уугаад суугаад байгаа юм бэ? Энэ юу харагдаж үзэгдэг ундаа юм? Йоо, гай чинь бас яах гэ хүрээд ирэв? Энэ үү? Энэ Unibasa Milk Tea. Монгол шинээр борлуулагдж байгаа цай байхгүй юу? За тэгээ амтны хувьд гэх юм бол хар цай, сүүтэй цай хоёрын амтыг төгс цогцлоосон. За тэгээ эрүүл мэндэд тустай, дархлаа дэмжинэ, хоол боловсруулалтыг сайжруулна гээд яриад байвал зөндөө олон давуу талтай юм байлээ. Чи биш үү тий? Ер нь элдэв бусан юм ууж байхаар энийг авч уувал яа. Тэгээ л та. Биш ээ. Өөрөө аваад уу. Энэ чинь минийх. Юу сүртэй. Харамссан юм хар нохойн хоол гэдэг юм даа. За чи тэр хар нохоо дууд яв. Юу вэ? Хар нохой байна. Ойдор чи надаа. Яах гэж харамссан хогч наа. Аа, уг ч наранд гоё шүү те. Нар ээгээл. Хөөе, энэ Мишель яач вэ? Ямар уддаг юм бэ? Аа? Угаасаа л уддаг шүү дээ. Анд чи босооч. Ялтангууд л явган суудсан шүү дээ. Муу ёртой. Чи одоо на амаа дандаа муу ёрлох юм. Аа, амрыг ирээ. За залуусаа, энэ нэг Вьетнамын шоронгоос оргосон нөхөр байхгүй. Энийг эрен суруулж. Энэ нам зураг. Энийг харсан уу? Хөө? Наашаар, наашаар. Оо чи шүү дээ. Оо чи энэ эрен сурвалжлагтаад байгаа нөхөр мөн байж дээ. Доош суу, доош суу. Битүү, битүү. Та дуугүй байх хэрэгтэй. Таны хэлсэн үг болгон шүүхийн өмнө таны эсрэг ашиглагдана. Бос. Одоо хэлц рүү явж байцаалт өгнө мэдөө. Ха би биш дээ. Юу яриад байгаа юм? Яв, яв, яв. Дуугүй. Дуугүй. Чи эрен сурвалжлагдчихсан юм уу? Үгүй юу вэ? Авраач үрээ би чам хэлээ намайг. Хөөе андаа. Юу? Юу ууж байгаа? Цай ууж байна. Ямар цай ууж байгаа? Unibasa Milk Tea ууж байна. Чи яагаад л байнга наад цайгаа уугаад байгаа? Оо чи ч одоо ямар ядаргаатай юм бэ? За яг би чамд л гэж хэлье заяа. Чи хэрвээ арьсаа гоё болгомоор байвал энийг уу. Энэ нь штэ те чиний арьсны чигийг хадгалж толигор болгоно. За тэгээ батганы үрэвсэл дарна. За тэгээд нүдний хаван буулгана. Хамгийн гол нь юу гэж үс уналтыг зогсооно. Одоо дахиж миний үс хэзээ ч унахгүй. <laughs> Хөөе найзаа. Ойрд миний үс жоохон унаад байна. Мандай ганц болгуулчих. Үгүй ээ. Ганц болгочих л та. Чи ямар ядаргаатай хөлийн юм бэ? Чи өөрөө аваад уу заяа үгүй. Хөөе найзаа. Ширээн дээр суухаар өрөнд ордог юм даа. Тийм гэж байдгүй маа. Тийм юм гэж байдаг юм даа найзаа. Байдгүй маа. Байдаг юм даа. Юм бэ? Байна уу? Аа, байна уу? Энэ машин ажиллахын газраас залгаж байна. 60 мянган төгрөг тушаагаад машин аваарай. Оо. Үүрээ. Би өрөнд орчлоо штэ. Ой. Аль манайха тамхи асаал та. Анда галт гурвалдгүй юм да. За битгий солиороод аль адар. Болдгоо да. Э намайг буудчихлаа шүү. Хэлээд байгаа чи. Хой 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 анда гараараа газар тулдаггүй маа цээрлдیں۔ Яа. Э хөөрхөн амьтан бараг л үхчихлээ. Одоо яах вэ? Түргэн дууд. Түргэн дууд. Байна уу? Тий, манай найз бараг л үхчихлээ одоо яана? Нэр нь үү? Нэр нь мөн. Үхсүүний нэрийг хэлдэггүй штэ анда. Нэрийг хэлж болохгүй юм байна. Тий, за. Яах вэ? Өөрөөс нь ус юм чи хоёулаа явах уу? Йоо ёо ёо. Хөөе. Оо шанаагаа тулж болдгоо лөө.